Би хинбэ гэдгийг намайг таних бүх хүмүүс мэднэ. Учир нь тэд намайг урсгийн хүн, олны танил, залуучуудын төлөөлөл, дажгүй залууч гэлцдэг. Тэд тэгж хардаг болохоор би тийм л хүн. Би бол давтагдшгүй, цорын ганц цоршгүй, зоригтой, бардам, хүсэл дүүрэн нэгэн. Би өөрийгөө дэлхийн ертөнцийн төв хэмээн бодож, надаар бүх зүйл дутна. Би бол тэнгэрлэг оршихуй. Энэ бүхэн бодит байдалтай нүүр тулах хүртэл үнэн байж. Тэр өдөр би эх орносоо гараад хинч биш боллоо. Нөгөө олны танил өөрийгөө төвцөг гэж боддог тэнгэрлэг оршихуй, зоригтой, бардам, хүсэл дүүрэн залуу бусдын нүдэнд гэмтэн мэт харагдаж эхэллээ. Би хин нэгэн байж үзсэн, бас хинч биш байж үзлээ. Би тэнд хэн болсон гэж юу? Дэлхийн намайг олц хайсан монгол гэж харж эхэлсэн. Шовдорлогдсон үндэсний тасархай мэт харьцаж эхэлсэн. Буруутан хулгайч, дээрэмчин, худалч, лөөрч мэт өөрийг минь ойлгуулж мэдрүүлж байлаа. Би ямар буруу зүйл хийсэн гэж? Яагаад монгол хүний үндэс нь ийм тоогор гэж вэ? Монгол хүн бол төрснийхэн төлөө буруутан бол харагдах гэж юу? Үгүй. Тэр мөчөөс эхлээд би хэн бэ? Бид хэн бэ гэх асуултыг өөрөө өөртөө тавьж эхэлсэн. Надтай сайн бас саараар харсаж ирсэн хүн бүхэн өнөөдрийн намайг бүтээсэн. Би өнгөрсөн өвөг дээдсийн, би одоо эцэг эхийн, би ирээдүйн зураглаас бүрдсэн 3 цагийн хэлхээс. Би амьдарч буй орчин нийгмийн үр дагавар. Би бол өвөг дээдс, эцэг эхийнхээ үргэлжлэл, ирээдүйн гишүүр. Би бага насандаа сонсож, харж, дөөрэж, идэж, ууж, мэдэрч өссөн бүхний үр дүн. Би бол дэвшээртэй, дасан цогцох, тайчин чадвартай, байгаль хэм бүтээл. Би бол эрс дээр суур амьсгал, эх нутгийн соёл, ёс заншил, агуу түүхт, монгол гих бүх зүйлийн нийлбэр. Би бол гэнтэгч. Би бол монгол хүн. Би бол нийгэм. Би бол монгол гих бүх зүйлийн нийлбэр. Би хүчирхэг Монголын төлөө нэгдэж, монгол гих бүх зүйлийг хайрлаж байж л би оршин. Би бол